Гэргийн Сумъяада төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл хайртай хань баяр жаргалаас нь болон таван хөөрхөн үрсээс нээждэ гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байна. Байна уу? Байна уу? Байна уу? Байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сумъяа мөн үү? Тийм ээ. За, сайхан хаваржиж байна уу? Ахаа. За, юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Мэдэхгүй байна. За, чи миний тэнгэрийн элч, чимээгүй ирсэн дурлалын элч. Тийм ээ, хайр минь чи миний зүрхэнд тэмүүлэн асах зүрхний эзэн, хан хорвоод би нээн олсон сэтгэлд минь хатан байх заяатай бэр цэцэг, гэр дүрэн нэмсгэлсэн гэргий, галыг нь бадраах гэргий, ган тулганы минь эзэн, гаргасан үрсийнхээ ижий, гам бат эдгэл сэтгэлийн минь эзэн, насааран хайрлах зүрхний эзэн, намайг их сэтгэлийн эзэн, нандин энхрий, насны ганцхан ханчимда нартад ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дөрвөн хөөрхөн хүү, хөөрхөн гүнж төрүүлж өгсөнд дэндүү ихээр баярлаж талархаж явдаг шүү. Биднийхэн төлөө үргэлж байдаг чамдаа хязгааргүй ихээр талархдаг шүү. Бас хайртай шүү. Таныгаа уурлуулж, гомдоож, зовоож байсан бол уучлж өршөө. Чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү гэж хүндэтгэсэн хань баяр жаргалаас нь мөн энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгүй биентэн ээждээ төрсөн өдрийн баярын мэнд ээжээ хайртай шүү гэж таны эрхэмсэг хөөрхөн таван үрсээс нь ээждээ гэсэн хүндэтгэл бас ирсэн байна. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч дурсамж түүх болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай ханьдаа болон хөөрхөн үрсдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь л мөчид сонсъё. Баярлалаа. Гэнтийн бэлэг байж чадлаа. Тэгээд ханьдаа хүүхдүүддээ хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд хүндэтгэн зориулсан байх шүү. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. Нүдэрийн учирсан хань минь, ногон үрс төрүүлсэн хайр минь, нух чаврыг хамтдаа туулах нэнжин сэтгэлд нандин минь, хосоор нь туулдаг орчлонгийн хоёр дахь дугуй болж эргэх хүч, хорвоогийн алаг өдрүүдийг жаргалаар дүүргэх элч, андуу эндүү бодлын минь асуулт хариулт хань, аархуу залуу насны минь даруулга болсон бүсгүй, аав гэх хүндтэй нэрийг хайрлсан амьдралын эрхэмлэл чамдаа дэндүү хайртай, дүүрэн жаргал минь, дүүрэн чавхлан минь, эрхэмсэг эрхэмлэл минь чи дандан хамт байгаарай. Хайртай шүү. Хамгаас эрхэм нандигнал минь. Үйлийн үртэй нэгэн залуугийн сэтгэлийн зовлон байснаа үдшийн энхрийлэл үнсэлтээс хэзэрч зүрхний нууц нь болсон. Сэтгэл дассан дурлалын гал нар болон төнөхөд сэтгэл сэтгэлтэйгээ бие биентэйгээ энэгшин гулсан болохоор гэргий минь чамдаа би бүхнээс илүү хайртай. Өргөө цагаан гэрийн минь чимэг болсон эзэгтэй өлгийн дүү аялсан миний үзэсгэлэнт монголжингоо надад өгсөн хайр нь амь орон гэрэлтсэн наран саран хоёрыг өвөр дээр минь тоглуулсан болохоор эхнэр минь чамдан гэр бүл чинь хязгааргүй ихээр хайртай. Эхнэр минь чамдаа би чинь бүхнээс илүү хайртай. За, тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл амьдрал хайртай бүхэнд өндөтгөн ерөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа. Баяртай. За, тэгээ сайн сайхан бүхнийг танд болон таны амьдрал хөөрхөн үрсэд хүсье. Сайхан баярлаарай. За, баярлалаа. Танай хамт олонд ажлын амжилт хүсье. За, гэлала. Гэнтийн сайхан мэдэгийг эрхэмлэн зориулсан хайртай ханьд нь болон хөөрхөн үрсэд нь ханзан өргөслөнгийн хамгал дэлгэр дүүрэн бүхнийг ерөөн хүсье.